Hi guys. Одоо би зөөхинтэн шаржигнадаг талыг идэх гэж байна. Та нарт сонсоорой. Ой наа. Мм. Мм. Шаржигнаа. Мм. За, шаржигнахаа больчихож би сая түр түр дээр тавья. Яг шаржигнах болох вэ гэхээр талхаа жоохон энэ дээр ингээд байлгаад таагаад тэр дээр нь ямар ч хамаагүй юм хийгээд дээрээс нь түрхээд та нарын дуртай юм ингээл түрхээл тий. Тэгэл гоё чимэглэл тавиал идгээл. Чимэглэл мэмэглэл тавиал идгээл ганц хэдэн. Тэгэхээр Байна уу? Ахгүй. Аа. Тийм. Өглөө. Аа? Юу аах вэ дөө? Ажлаас хэмгүй л. Тийм л гэн. Одоо хэдэн өвдөд байгаа юм бэ лээ? За, тэгээд та нар өдөр үзээрэй, туршиж үзээрэй. Bye.